нэвтрүүлгийн ивент тэтгэгч Кубус. Авиаслык багчууд нэвтрүүлэг маань өргөлжилж байна. За, сайн уу? Сайн. За, чамаа хэн гэдэг вэ? Тэнэ. За, тэнүү найз маань өнөөдөр нэвтрүүлэгтээ оролцох гэж байна. Тайзан дээр гараад авиаслаа үзүүлэх гэж байна. Гоё байна уу? Гоё. Сандраагүй. Аха. Чуу. Мишэл гоовтой уулзчихсан уу? Уулзчихсан. Тийм үү. Хатаад өгөөд дахиад уулзах нь шүү дээ, тийм ээ? Аха. За, тэгвэл Кубус гомнос чамд амжилт төсч байна. Тэгэд өөрийнхөө амттай ундаага чамд бэлгэлж байна. Аа. За, найз маань ундаага аваарай. Баярлаа. Зүгээр үү, найз аа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаач хизээ дуухад тохиромжтой Кубус го. За, ингээд би чамайг авьяаслык багчуудын тайзан дээр өрж байна. Сайн уу? Сайн. За, танилц энэ гэдэг үү? Тэн үү? Фитнес дөрөв. Дөрөв үү? Аа, за, за, ямар авьяас бэлдчихсэн бэ? Дөөшөрлөг гансаг. Аа, яасан мундаг юм бэ? За, найзууд нь дууг нь сонсъё. Маамаашир манад хаялаар тогли аагээ мири амтэрсэн далаан шүү мэрунч тагля машинээ чуяя нам тагнуйша мамотарья а манаас дууга сайн цэнжлэрээ заяо го бого. Манай найз бол сайн мэдж байгаа. Жохоо сандраад байгаа хгүй да. Аа, тийм үү. Чөлөө хөдлөх болно уу? Үгүй шүү дээ. Алтмар балтгаар өөрхөнд баав талханд дуртай да. Дивди дуурдаг да. Дэчхэн хөөх. Балтмар да. Мусын дээр байгаа аяг дээр юу вэ? Тэгтээ сайжтээ. Зөв үү? Зөв. Ямар мундаг юм бэ? Аза, чи гэр бүлийнхэн даа мэлжлэгээд өвшүүлээч. Ха? Гэр бүлийнхэн даа мэлжлэгээд өвшүүлээч. Аав ээж ахынчтай хайртай шүү гэдэг. Аав ээж тахт хайртай шүү. Тэгье. За, азын хурдтай эхлүүлье. Хурд маань эргэж байна. Хэндээ тахсан бата. Хоо! Хэндээ? Мачох. Бонгах вэ штий. За, бонгах асуултыг найз нь асууна. Найза, толон хэдэн өнгөтэй байдаг вэ? Далаа. Уу! Супер! За, асуултанда амжилттай хариулсан юм чинь бүлэгтэй таруугаа шилжнэ. Бүлэгтэй тамаа нэхэлж байна. За, найза, энд 1-ээс 10 хүртэл байгаа. Аль нэг тоогийн найзтай хэлээрэй. 5. 5 уу? За, 5-ийн тоог харъя. Хөөх, найза! Гой бэлэх ажиллаа штэ. Гой энэ үү? Баярлж байна уу? Хэ нэтэ. Баярлаа. Зүгээрээ. Хүүхдүүдээ, найз маань азын хурд олон бэлэгтэй тоогоо маш амжилттай дууслаа. Найзыгаа тайзан дээр эргүүрээ. За, ингээд манай нэвтрүүлгийг зорин ирсэн. Манай нэвтрүүлгийг баян үзтээ юм шиг байна тийм ээ? Аа, манай нэвтрүүлгтээ баян хамт байдаг найзтай. Маш их баярлаа. Найзыгаа ирээдүйд маш өндөр амжилтанд хүрсэн мундаг сайн ер болоорой гэж гурван найз нь хүсэж байна. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаач хизээ дуухад тохиромжтой Кубус го. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус.